Миний машин гэж бодож байна та. MFTV-гийн Онхууш офшор хоёрын машин байгаа. За, тэгээ хоёр ахынхаа машиныг ачсан байгаа. За, тэгээд хоёр ахыгаа л одоо хүлээх хэлтлээ. Сайн байна уу? Машин. За, сайн байна уу? Ямар машин бэ? 80. Oh yeah. За. Саарал сай мөн үү? Аха. Аха. Наа камер байгаа. Наа камер руугаа хараад хоёр гараа өргөдөө. Аа. Камер руугаа хараад хоёр гараа өргөдөө. Яг ч нэг. Үгүй, энэ баталгаажуулах гэдэг шүү дээ. Наа чи угаасаа миний машин нэр нь байгаа. Эрхэмбаяр гэж өөрөө юу? Аха. Хажуудах чинь хэн? Манай найз. За, та хоёр чинь нөө анхуу шовшоор хоёр тэ? Тий. Наас чи уг нь ачдаггүй машин даа, ачдаггүй газар даа. Яагаад ачиж юу? Ач хослоо болоод ачиж штэ. Наа чи 3 4 хонож байгаа машин шүү дээ. Гэнэт яагаад өнөөдөр ачиж юу? Би та хоёрын бичлэгийг үзээ сууж штэ. Хоёр алж гинэ. Кром тулгаа гэд байна уу очиж. Кром тулгаа. Кром тулгаа тэр кам машин яагаад тэндээс нь ачиж юу? Үгүй, ачих хэвээр болоод ачлаа штэ. За, наа тооцоогоо чи явъя доо. За. Олонний танилуд чинь юу яах юм уу? Аа? Олонний танилуд чинь үнэгүй авчихгүй юу дөө? Тэхүү. Зураг мураг даруулж маруулаад бид хоёртой. За, гэс машин аягүй авчид дөө. Урд талынх нь бампер нь сэтгэрдсэн байлаа шүү дээ. Наач тийм байгаагүй дээ. Аа, хагарсан байлаа шүү. Урд бампер нь бараг байхгүй байлаа. Үгүй шүү дээ. Наа чи зүгээр байсан шүү дээ. Наач зүгээр та хэд ачиж байхдаа янз бүр болсон юм шүү. Үгүй үү? Үгүй. Бампер хагарсан. За. За, тэгвэл тэгээд 150 мянган төгрөг төлөөд аваарай. Аа? 150-ыг. Юу 150 вэ? Сая үнэгүй гээд байгаагүй. Үгүй. Олонний танил хүмүүс мөнгөтэй байгаа байлгүй дээ. Хөөе, хүй. Яасан бэ? Яасан арда? Яг гадаа. Тэгээд шүү дээ. Наач яг надад байсан. Нааш ардаа. Нааш ардаа ямар хүмүүс үг бодог байсан. Яг юу? За. Байхгүй шүү дээ. Яаж мэдчихсэн юм аа? Та хоёрыг дагасан. Өглөөнөөс хойш дагасан. Яг огс араас чи яг чи байсан. Чамайг ярьсан чи яг азар нь явцсан. Яг гадаа гэвэл тэгээ сайн. Яг сонс. За, тэгээд Намайг атсан дурлал гэдэг кино гарч байгаа маань манай сүйсээ ер нь бас нэлээд чанга пранк хийлээ тэгээд одоо оддыг пранк гэх юм уу? Тий, оддыг. Тэгээд бүх IPTV. Бүх IPTV. Бүх IPTV-гээр гарч байгаа юм байна. Өнөөдөр орой очиж үзье дээ тий. Тэгээ та. Бид тэр үз амжаагүй. Ах нараа бид хоёр энэ одоо хэнний машиныг ачвал зүгээр юм. Арай нэг зөөлөн гэж бодсон. Нэг чамайг одоо хүмүүс гайхаж байгаа ш. Нэг хөгшин царайтай ах нараа гэдэг. Хөгчүүдээс ачааш. Мэдэхгүй. Мөн хүний дургуул үл тийм шүү. Тэгээ пранк тамхи мавилд авахгүй шууд ингэж аччихдаг. Тийм. Ингээл шууд ачна. За, баярлалаа ах нараа. Машин аваад явъя доо. Хамаг ажиллаа. За, бид хоёр киноныхоо маркетингийн ажилд 8 ийм видео олонний танил хүмүүсийг пранктсан байгаа. За, тэгээд эхний дугаараа үзсэн бол таалагдсан уу? Яасан бэ? А хэн хэн орох вэ гэдгийг та бүхэн доор комментээр таагаарай. Намайг атсан дурлал уран сайхны киногоо хүлээн авч үзээрэй. Явж байгаа хэсгийн нэгдүгээр иргэнээд байгаа машинууд замаа чөлөөлөөрэй. Ач гэж энэ газар чи ажилд авсан юм байгаа сте. Шалгаагүй ачсан юм биш үү? Хүүхд тулгалах гэв тэр. Оо, хүний наймаа. Эми чи яг хаана байгаа юм бэ? Чаагүй шүү дээ. Намайг атсан дурлал уран сайхны киног бүх IPTV OTT-гээр хүлээн авч үзээрэй.